Сайн байцгаана уу? Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. 930 шоуны хөтлөгч Жаргал Сайхан байна. Тэгээ бид нар Эрдэнэсийн ирэл булангаараа GG аккаунтаас бидэнд холбогдсон Эрднээгийн одоо хүсэлтийг бид нар биелүүлэхээр гэр бүлийн хараадагаас гарах гэж байна. Тэгээ GG буюу Эрднээ маань биднэрт загсан түүний аав нийтийн тээврийн жолооч байсан. Тэгээ Эрдэнэсийн ирэл булангийн одоо ялагч болсон энэхүү билгийг одоо нийтийн тээврийн үйлчлэгэд явж байгаа эмэгтэй жолоочд бэлэг болгож өгнө гэсэн хүсэлтийг бид биелүүлэхээр бэлэн боллоо. Оо энд эмэгтэй хүн байна. Энэ шүү. Байна, байна, байна. Сайн байна уу та өдрийн минь? Бид нэр гэр бүлийн хараадагаас явж байгаа маа. За бид нар яг өнөөдрийнхөө Эрдэнэсийн ирэлдийн ялагч Эрднээгийнхаа хүсэлтийг биелүүлээд өнөөдөр Улаанбаатар хотод нийтийн тээврийн үйлчилгээнд одоо жолоочоор ажиллаж байгаа. Одоо эмэгтэй жолооч оллоо. За таны нэр хэм блэ? Чулуун цэцэг. Чулуун цэцэг. Та хэдэн жил нийтийн тээврийн үйлчилгээнд ажиллаж байна? Одоо яг жолооч болоод автобус аваад л жил болж байна. Автобус аваад жил болж байна. Ер нь энэ ажлыг хийхэд танд хүндрэлтэй асуудал юу байна? Оо яг гоо хүндрэлтэй юм байна. Бас сайхан зүйл байна. Байна. За бид хоёроо баг энд 10-аад минут хайлаа шүү эмэгтэй жолооч. Тэгээ ерөнхийдөө ирчүүд их ажилт юм байна. Тэгээд манай Эрднээгийн маань одоо аав нь нийтийн тээврийн жолооч хүн байсан. Тэгээд өнөөдрийнхөө шагналыг бас одоо эмэгтэй жолооч хүн бэлгэлээшээ гэж хэлсэн. Тэгээд өнөөдрийн шагнал бол манай Harvest Coffee-ний хагас хил кофег одоо танд бэлэг болгож байгаа юм аа. Танд маш их баярлалаа. За дээрэс нь манай гэр бүлийн хараадагаас энэ одоо зөвхөн гэр бүлийн хараадаа явдаг гэр бүлийн тухай, гэр бүлийн Батвих гэр бүлийн төлөө одоо үйл ажиллагаа явуулаад 23 дахь жилдээ бид үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд та асаах юм бол зөвхөн манай гэр бүлийн хараадаа явна. Тэгээд захилгаанаар биш нарны батареагаар одоо ажилладаг. Энэхүү хараадыг бас танд бэлэг болгож байна. Баярлалаа. Хөтөлбөрийн ялагч манай Эрднээд хандаж хэлэх зүйл байна уу? За баярлалаа. Өнөөдөр бас айгүй ядтай өдөр байгаа юм шүү тий. Тий, айгүй ядтай өдөр байна. Баярлалаа. Тэгээ таны бэлгийг хүлээж авлаа. Маш их баярлалаа. За тэгээ таны ажилд амжилт хүсье. За тэгээд манай 900 шоуны Эрдэнэсийн ирдийн ялагч Эрднээгийнхаа хүсэлтийг биелүүллээ. Тэгээ Эрднээд жижигдээ бас амжилт хүсье. Дэрэгэн дурсах дуу хөгжмийг энэ цагийн дэ мэдээлэлтэй 930 шоу танд хүргэлээ. Энэ өдрийн ажилд тань амжилт хүсье. Амжилт хүсье.